явна. Байнгын оролтын саналаар засгийн газрын тусгай сангийн тухайд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын үрэнд хэлцэх зүйтэй гэсэн саналын дэмэлт санал болт явуулна. За, боловчлон сайда. Яг энэ агуулга чиглэлээр бол энэ хууль дэмжигдэхгүй нь байна, хэлцэгдэхгүй унахаар байна. Гишүүдийн бол бас олон гишүүдийн дэмжихгүй санал хэллээ. Хуулийн гурван том зөрчил байна. Нэгдүгээр бол ийм сангийн хууль өөрчлөлт оруулахад сангийн яамны санал үгэлт байх ёстой гэж засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн 57 дахь шиг заасаа. Энэ дүгнэлт хавсаргадаагүй байна. Хоёрдугаад хөдөө аж ахуйн дэмжих санг татан болохтой холбоотой арилыг зохицуулах буюу өөр арилыг зохицуулах зорилготой хуулийн төсөлтэй хамт өргөмжлүүлсэн хуулийн төслөөр өмнө батлсан хууль нэмэлт өөрчлөлт оруулахаар тусгасан нь бол хууль зүйн техникийн хувьд алдаатай байна. Гуравдугаар засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн 4-р зүйлд уг хууль хүчин төгөлдөр болох хугацааг заасан боловч энэ зохицуултыг их хууль дээр нь оруулахаар төсөл тусгаагүй. Өөрөөр хэлбэл дагаж мөрдөх журмын тухай хуулиар энийг зохицуулахар зааж байгаа нь бол хууль хүчин төгөлдөр болох хугацаа их хууль дээр тодорхойгүй байхаар харагдаж байна. За, хуулийн төслийн танилцуулга үр нөлгөөний тайланд хөдөө аж ахуй дэмжих сангийн хөрөнгөний чадвар дороотж активийн чанар буурч эргэлтийн хөрөнгөний амцд орсноос цаашдын үйл ажиллагаа хэвээр явуулах боломжгүй болсон талаар дурдсан байна. Гэтэл энэ сангийн үйл ажиллагааг яаж шин шатнд гарах уу, өөрчлөх үү, нийгмийн эдийн засгийн үр дагавар, цаашид хөрөнгийг хэрхэн бүрдүүлэх, одоогийн өвлөг авлагын хэмжээ ямар байгаа, санхүүгийн тайланд бүртгэлтэй хөрөнгийг хэрхэн тооцох зэрэг наривчлан тооцоо мэдээлэл танилцуулгууд цаашид сайжруулах хүчин өөрчлөлтийн төлөвлөгөө тусгагдаагүй байна. Ийм учраас энэ авилгатай тэмцэх асуудал бол одоо энэ сангуудын менежментийг хараат ус зөв зөвхөстэй ойлгохоос эхэлнэ шүү дээ. Ахаал нэг юм баталдаг, ахаал баха авилгах хэв сангийн зээл болдог юм гашуун дурсыг давтмааргүй байна. Ийм учраас хоёр хуйлар байна. Энийг одоо бүр наривчлан дэмжиэд яг батлаад явъя бол цааш явбар. Хоёрдугаар энэ менежмент энтерн төр хувийн хөвчлийн оролцоотой, мэрэгжлийн холбоотой оролцоотой хяналттай явахгүй бол ингээд үе үеийн хөдөө аж ахуйг дэмжих сангийн нэрийн дор одоо баахан зээл хууль гардаг, эргэж төлөгддөг. Тэгэл жижиг дунд үйлдвэрийн сан юу боллоо, тарайлинг дэмжих сан юу боллоо, гочоо юу боллоо гэдэг шиг одоо энэ асуудлууд бас тэгвэл яг энэ хаврын тарайлтын юм нь бас ингээд манай бацаагч гүшүүн ч гэсэн хэлээд байгаа ингээд ийм л эгзэгтэй асуудал дээр энэ асуудал тулж ирж байна. Ийм учраас энийг бас нухацтай ярилцахын зүйтэй авах гэж бодож байна. За, санал хураалт явуулах уу? Боловчлон сайда яах вэ? Ахиж өргөн барьж нухстай босруулаад өргөн барьсан дээр байгаа юм. Дэмжээ янзлан гэхээр одоо бас шинэ хууль бичих хэрэгтэй болж байна. Сонгороо байх болохгүй. Корпорац болох гэхээр энэ бас нэрийг өөрчилж байгаас цааш хэтрэхгүй. Тэгээ одоо ийм нэг хоёр атсан шалан дээр л их хурлыг авцаад надад тавьчих юм да. Нэр нь муурыг хар юм уу цагаан байх нь гол биш, хамгийн гол нь толгон барьдаг байх хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нэр нь сан байж байгаа корпорац болно уу, банк ч болно уу, ямар ч болсон юм, хамгийн гол нь менежмент нь, зохион байгуулалт нь, деталь нь сайжрах хэрэгтэй. За, тэгээс за санал хураалт явуулъя. За, хүүхдүүд үүж гараад дараа нь танилцуулнаа. За, ингээд төслүүдийн хэлцэх зүйтэй гэж байнгын ороо утсан байна. Тэгээ байнгын орооны саналаар засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өмнө мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг үзэл баримтлалын үүрэнд хэлцэх зүйтэй гэсэн саналд дэмжлэг санал хураалт явуулъя.